Окей, хай гайс. За яг одоо wild card-ийн маань влог эхэлж байна. Яг одоо том өрнөс яг одоо шинэ утаараа бичиж байна. Йоо, энэ үс. Энэ үс ерөөсө буухгүй байх юм аа. Fuck. За тэгээ ямар ч яг хөө гэхээр wild card-ээр одоо бид нар бизнес тоглох байгаа. Манай багийнхан бизнес тоглох байгаа. Тэгээ одоо тэр бисэргээ эхлээд очи чеклж үзээх юм ямар тач. За гайс, ямар тач PC-г тушаад үзчихлээ. Ийм газар ирсэн. Тэгээ дагуул юм байна. За ямар тач сая PC-нээс гараад явжлаа. PC бол таалагдлаа. Тэгээ сая явжсэн чийр алхаа хөвсөлж. 10 жилийн сургалтаа тарлаа. Сургалт дайртай да. Манай багшийн машинд нэж байж байгаа. Зэ. Одоо юу консто уулзна. Ортож хүрээ дээр ирэх гэсэн. Би нөгөө нэг стрим хийх байлаа гэсэн чинь уулзах гал байв. Ортож ч жолоо. Окей, за тийм ээ. Яг одоо wild card-ны эхний өдөр болох чинь. Нэ. Тэгээ одоо манайх эхний уулзраа KNG-гээд баг байгаа. Тэгээ яг одоо та нар bracket-ийг харуулвал яг ийм байгаа. Тэгээ манай эхний уулзраа бол Tico-ийн багтай таарсан байгаа. Тэгээ үзэнтэй. Тикой, Гэша, Тити багч ерхэт бол бас муу гэж хэлгэргүй ростертай баг. Нилийн сайн ростертай баг. Эди баг техникийн учир тарц маа. Гэхдээ манайх бол ерөөсөө хожигдохгүй дандаа хожоод хожоод явна гэж л үзэж байгаа. Е? За одоо бисэрүүгээ бүүнэр юм. Яа одоо бисэнс тоглоно. Бисэнс бүүндээ тоглох нь амар гоё гоё гэдэг л та. Яг харахгүй ингээд онлайнаар болохоор зүгээр гэр гэртээ тоглож явах хооронд яг PC-н суугаад ингээд бөөнөрөө цуг тоглох юм бол яг ч нэг тийм vibe нийлээд нэг юм гоё болчтой юм аа. Шууд алдаадсан. Алдаа малдаа энэ ярэл. Айгуу гоё болчтой. Ээ. За гайс влог хийж байгаа шүү. Тинч колд байна. Адамс үү. Тийч фитиз байна. Тийч сэг байна. Дахны уба. Сайн их таамаар гоё юм болчлоо. Сайн амар гоё юм болчлоо. Манай ихний уучраа би сайн хэлсэнчлээ. Кейжтэй толгой байсан чи одоо ийм болцсон байгаа. Одоо брэк дөрслөгтөө манай их чи гоц мөргөөд. Тэгээд одоо ичээ шалгарсан квалифай юм. Тэгээ одоо энэ чинь байна гоц мөргөд одоо энэ чинь rise up дээр тоглолоо. Тэгээ доороос альтын дээр гарч ирээд. Medi bracket бол нэг гоё болчлоо. Яач юм бэ? Арай зөөлх юм болсон юм биш үү? Rise up-ыг төлөх юм байна. Тэгээ энэ бүр нэг юм. Мэдхгүй яг ч юм амар гоё болчлоо. Medi дээр гараад ирэл гэж байгаа юм шиг. Bracket хийчтэй. Наад нь. Сэг энийг үр зүрм болчих. Мэн зүгээр юм чи PC-д ингэ тоглож байна. Дагуул PC байд. Тэ зөндөр юм байна. Окей, за гайс, манай баг ихний ха ап бракт ихний матч хожигдод дуссан, 2-0-оор дуссан. 2 раунд зүрдэж өчгцөө. Баг ингэ лөөрлөн унтсан байгаа. Тэгээ лөөрлөн унаад нэг матч хийх гээд яасан чи энэ ч нэг читрүүд тэгээ таарсан байна. Монгол баг. Тэгээ Монгол баг шүү гайс. Монгол баг шүү бүр. Тэгээд тээ битэжид ашиглаарэ. Бүр тэмцэн дээр үртэл чийд ашиглаж байх гэх юм аа. Тээ. Тээ бас арай ш. Тэгээд хамгийн гол нь эсрэг баг биш. Манай баг л хохироод байна л та. Бид нөгөө бисийн тоглож байгаа цаг яваад ирэв. Одоо манайд бүр 2 цаг 30 минут хүлээчлээ. Одоо цагэд болж байна. 4:30-аас эхлэх байсан тоглолт одоо ингээд 6 фокуслох нь 6:17 болж байна. Э бид нэр амар хурж гэнэ аа гайс. Э мөнгө яваад байна хамгаалт бисийн цагны мөнгө яваад байна. Энэ бисийг баяжуулах гэж байна. Энэ бисийг нэрээ баяжуулах гэж байна. За гайс, манай slow practice бараг шалгарлаа. Ямар ч нэг ч хөдөлгөхгүй шалчлаа. Йоо. Тэгээ үнэхээр арт рүүг очлоо. Одоо маргааш Demanus-тай тоглоод нөгөөдөр qualify-г тоглох гэж байгаа. Тэгээ. Одоо багаараа харьцаалаа.
Мэн бүр actually бүр 9 цаг баг 10 цаг тоочтой тий. Йоо. Энэ сег упагараа ста дархны упа. Энэ фити зэмэр тоглодог гар. Энэ колцсон. Яа. Амар байна guys. Амар. Авер. Okay guys. Аяг одоо хараад явж байна. Космосо буугаад алхаад явж байна. Тэгээд үргэд бол эхний апер дээр уулан байна гэдэг бол хожгоор байсан л та. Тэгээд яг гоо 11 раундас минут ерөөсө төвсөж чадахгүй байсаар жагаад бариулаад очигдчихлоо. Ээ тэгээд саяны мэн тэгээд тийч хожигдлоо өөрөө унаад бас нилийн өөртөө туршлах суугаал яг багаараа амар гоё тоглож байгаа гэж байна. Тэгээ яг амар гоё тоглож шлээл бүр амар гоё болж байна. Одоо ер нь бол цаашдаа сайжрах нь бол ерхэт бол багтаал харагдаад байна шээ. Яа амар гоё байна. Окей guys. Хоёр дотор манай ирээгүй сегмент дээр хийрцэн тоглолоо л гэж. Фа. Улаа. Тэгэхээр чи өнөөдөр Demonius-тай ганц мач юм. Тэгэл Demonius очвол цаашаа хоёр дараа маргааш хоёр мач юм. Тэг. Доорс ганц баг гац юм. Яа. Эхэж таа. Тэгээ нэг хоёр төдөр өмнө ихний үдер читтэй гэж таарсан болохоор одоо ингээм камер нэг хий шаардсан. Тэгээ камерыг тоглож байна. Гоё газар байгаа гэж шахав. Одоо D-minus нэг ч ороод билгэсэн байна. Shit. Окей. Hello. Ингээд wild card юм сүлч өдөр. Яг одоо бид нэр lower bracket-аас одоо хоёр очиж файлсах хэрэг авна. Тэгээд манай одоо эхний учраа үү клан байгаа. Тэрний хэрэг үү кланаа хожичих юм бол violence-тэй тоглохоор байгаа. Тэгээд ямар ч чадхаараа л чинь гэхдээ бидний хэд болохоор хожно гэдэгтэй итгэлтэй байгаа. Яагаад гэвэл бид нар нилээх бэлдсэн бас энэ хоёр одоо яг одоо байгаа хоёр багийг бодвол бид нар хангалттай бэлдсэн гэж өөртөө бодоод байгаа. Тэгээ нэг жижиг сажиглал нэг алдаанууд байгаа. Тэднээсүүд бид нар хоорондоо ярилцаад ингээд өөртөө хөвчүүлээд явцсан байгаа. Тэгээл одоо зүгээр л яг жижиг алдаагаа хийхгүй байхад л бид нар ерөөхдөө болгож гараад ирэх бүрэн боломжтой байгаа. Дээрээс нь чөөгөхгүй байх хэрэгтэй. Тэмцээний protection бас бага байлгаад IG-ийн хувьд бол би баг ихнаа. Тэгээд сэтгэл зүйн өрнөргөө тэнгтэн шүү гэд хэлээд өгөөд болохоор айгу хаал гэж бодоод байгаа шүү. Тэ. За тэгээд гайс маа баг дэмжээрээ. Тэгээ бид нар файнста гарахыг бүр үнэхээр хүсэж байна. Тэгээ одоо хэн хүсэж байгаа нь л хэн хамгийн их файнс гарахыг хүсэж байгаа нь л тэгээл гараад ирэх үйлдэл гэж бодоод байгаа шүү. Тэг хамгийн гол нь Wales манай ах найзууд байгаа. Эква гэд манай ах байгаа. Тэгээ Magician DTY гэдэг ингээд нэг хорондоо мэддэг болохоор ингээд дүүдсэн тоолоо хочхороос за надад бол жоохон эвгүйл явчих гэдэг шиг хоччгар муугаа юм шиг хожигдахгүй хаар бас хэцүү юм шиг тий. За шууд тэгээд бис рүүгээ явлаа. Бид мэнэ биснес тоглож байгаа. За бай. За. Qualify хийд билээ. Аа шиг. За сүлч. Сүлч өдр. Аа. За за гайс тэгээд ард нь тэмцээн маань өндөрлөө. Өндөр гусагдчихлаа. Тэгээд сэтгэл санаа таарах юм байна. Нээ. Тэгээд ерхэт бол Dakit Sacred Six гэдэг баг ихэл шүрэн байхгүй. Тэгээд идээ Sacred Six баг гэдэг та нар ерөөс баг харахгүй байх. Байх гэж угаас харахгүй. Тэгээд ерхэт бол баг тарсан. Тэмээд юм басна. Дамаа зүгээр YouTube байли.
За тэгээд бай тэгээд цуг үл цуг байсан тэгэхээр баярлаа.